예레미야 32 дугаар бүлэг. Иудагийн хаан Зедекиагийн 10 дахь жилд буюу Небухаднезарын 8 дахь жилд эзнес Иремиад үг ирэв. Тэр үед Бабилоны хааны их цэрэг Иерусалимыг бүсэлж байсан бөгөөд иш үзүүлэгч Иремия Иудагийн хааны гэр харуулын хашаанд төгж гисэн байв. Учир нь Иудагийн хаан Зедекиа түүнийг төгжин "Чи яагаад дэш үзүүлэн Эзэн ингэж айлдж байна. Үзэгтэн. Би энэ хотыг Вавилоны хааны гард өгөх гэж байгаа бөгөөд тэр түүнийг авна. Юдагийн хаан Зедекиа халдейчуудын гараас зугтаахгүй, харин тэрээр заавал Вавилоны хааны гард тушаагдж, түүнтэй нүүр нүүрээрээ, нүд нүдээ харж ярилцсан. Тэрээр Зедекиаг Вавилон руу аваачих бөгөөд Намаг түүндээр эртэл Зедекиа тэнд байх болно гэж эзэн тунхаглаж байна. Хэрв чи халдейчүүдийн эсрэг тулалдвал чи дээлгэхгүй гэж хэлнэ үү? Гэж Иремия. Эзний үг над руу ирж үзэгтэн. Чиний авгах Шалумын хүү Ханамель чам руу ирж байгаа бөгөөд Анатот дахь миний талбайг өөртөө худалдан авахтун. Учир нь худалдан авах золилтын их нь чамд бий гэж байна гэсэн. Тэгтэл авга ахын минь хүү Ханамель эзний үгийн дагуу харуулын хашаанд над руу ирж надад Беньяминийн нутагт орших Анаот дахь миний талбайг худалдан аваач. Учир нь чамд эзэмших хэрэг байгаава. Золилт нь чиний хүлээ. Өөртөө худалдан аваач гэж хэлв. Тэгэхэд үүнийг эзний үг байна гэдгийг би мэдв. Би өөрийн авга ахын хүү Ханамелас Анатот дахь талбайг худалдан авч түүнд 17 шекел мөнгө хэмжиж өгөв. Би гарын үсгээ зурж баримт бичгийг битүүмжлэн гэрчүүдийг дуудан мөнгийг жиндээр хэмжиж өгөв. Тэгээд би худалдан авсан юмны баримтыг буюу нөхцөл болцлыг агуулсан битүүмжлэгдсэн хувь битүүмжлэгдээгүй хувийг хоёуланг нь авв. Миний авга ахын хүү Ханамел болон худалдан авсан юмны баримтанд гарын үсгээ зурсан гэрчүүдийн нүдэн дээр мөн харуулын хашаанд сууж байсан бүх евдийчүүдийн өмнө би худалдан авсан юмны баримтыг Максиягийн ач Нериягийн хүү Баруухад өгөв. Тэдний өмнө би Баруухад тушаан Израилийн бурхан Түмэн цэргийн эзэн гэж айлдаж байна. Эдгээр баримтуудыг буюу худалдан авсан юмны битүүмжлэгдсэн баримт болон нээлттэй баримтыг аваад тэд урт удаан хугацааны тур шадгалагдахын тулд тэднийг шаврварт хий хэмээ. Учир нь Израилийн бурхан Түмэн цэргийн эзэн ингэж айлдаж байна. Энэ нутагт гэрүүд, талбайнууд болон усан үзмийн талбайнууд дахин худалдагдан авагдах болно хэмээ гэж хэлсэн. Худалдан авсан юмны баримтыг Нериягийн хүү Баруухад өгсөний дараа би эзэнд залбирсан. Өө эзэн бурхан, үзэгтүн. Та өөрийн агуу хүч чадлаар болон өөрийн сунгасан мутраар тэнгэрүүд ба газрыг үтээсэн билээ. Танд юу ч дэндүү хэцүү биш. Та мянган мянган хүнд хайр инрэл харуулдаг боловч эцэг өвгдийн гин бурууг араас нь үр хүүхдийнх нь өвөрт төлдөг. Аваа хүчит бурх юм. Түүний нэр бол Түмэн цэргийн эзэн билээ. Та бол хүн бүрд өөрийнх нь зам болон үйлсийнх нь үржимсийн дагуу өгдөг бөгөөд мэлмийн хүмүүсийн хөвгүүдийн бүх замнлуудыг харахаар нээлттэй байдаг. Зөвлгөөгөөр агуу үйлдэлээрээ хүчрэхэг билээ. Та энэ өдрийг хүртэл Израильд ч хүндрэлтний дунд ч Египтийн нутагдах тэмдгүүд болон гайхамшгуудыг тогтоожээ. Энэ өдөр байгаатай адил та өөртөө алдар нэрийг бүтээжээ. Та өөрийн ард түмэн Израилийг тэмдгүүд, гайхамшгууд, хүчит гар, сунгасан мутраар болон агуу аимшгаар Египтийн нутгаас гарган авчирч тэдний эцэг өвгөдд нь өгөхөөр өөрийн амласан нутаг болох сүү балаар бялхсан нутгийг тэдэнд өгсөн билээ. Тэд орж ирээд түүнийг эзэмссэн боловч тэд таны дуу хоолойг дагаагүй. Таны хуйлаар алхаагүй. Таны тэдэнд үйлдэгж тушаасан бүхнээс юу ч тэд үйлдээгүй. Тийм учраас та энэ бүх гайхамшгийг тэдэн дээр авчирсан билээ. Үзэгтүн, бүслэлтийн далангууд хотыг авахар түүнд хүрчээ. Илд, үлсэглэн болон тахлын улмаас хот өөрийнх нь эсрэг тулалддаг халдейчүүдийн гарт оров. Таны айлтсан зүйл биелсэн билээ. Үзэгтүн та хардаг билээ.
Өө эзэн бурхан, хэдийгээр хот халдейчүүдийн гарт өгөгдсөн ч гэсэн та надад өөртөө мөнгөөр талбай худалдан авч гэрчүүдийг дууд гэсэн билээ гэжээ. Тэгтэл эзний үг Иремияд ирж айлдахдаа үзэгтэн би бол эзэн бүх махан биеийн бурхан. Надад ямар нэгэн зүйл дэндүү хэцүү юу? Тийм учраас эзэн ингэж айлдж байна. Үзэгтэн бэ энэ хотыг халдайчуудын гарт болон Вавилоны хаан Небухаднизарын гарт өгөх гэж байгаа бөгөөд тэрээр хотыг авах болно. Энэ хотын эсрэг тулалдаж буй халдайчууд орж ирж энэ хотод гал тавин дээвэр дээр нь баал утлаг өргөн намайг гуурлуулахын тулд өөр бурхтад ундаан өргөлийг асгасан гэрүүдтэй хамт түүнийг шатаах болно. Үнэн дээр Израилийн хүүгүүд болов Юудагийн хүүгүүд залуу үеэсээ миний мэлмэд зөвхөн бузар мууг үйлдэж байсан билээ. Учир нь Израилийн хүүгүүд өөрсдийн гарын бүтээлээр намайг зөвхөн уурлуулж байв гэж эзэн тунхаглаж байна. Үнэн дээр надад энэ хот теднэр баригдсан өдрөөсөө энэ өдрийг хүртэл миний уур болон миний хилэн байсан нь миний нүүр царайны өмнөөс зайлуулагдахын тулд юм. Энэ нь намайг уурлуулахаар тэдний хаад өдөрдөгчд, тахилч нар, иш үзүүлэгчд, Юудагийн ирчүүд болон Иерусалимийн оршин суугчдын буюу Израилийн хөвгүүд болон Юудагийн хөвгүүдийн үйлдсэн бүх бузар муугаас болсон юм. Тэд нүрээ бус, нуруугаа над руу харуулав. Эдийгээр тэдэнд дахин дахин заан сургасан боловч тэд үл сонсож зааврыг хүлээн авахгүй байв. Харин тэд миний нэрээр дуудагдсан өргөөг бутарлахын тулд түүн дотор өөрсдийн жигшүүрт зүйлсээ тавьдаг. Тэд өөрсдийн хөвгүүд ба өхдийг Молехт зориулан гал дундуур өнгөрүүлэхийн тулд Бен Хинномын хөндийдэх баалын мөргөлийн өндөрлгүүдийг барьдаг. Бэ тэдэнд үүнийг тушаагаагүй бөгөөд Юудагаар нүгэл үйлдүүлэхийн тулд тэд энэ жигшүүрт зүйлийг хийх нь миний оюун бодолдоч орсонгүй. Тийм учраас одоо Израилийн бурхан эзэн энэ нь илд өлсөглөн болон тахлаар Вавилоны хааны гарт тушаагдсан гэж чиний хэлж буй энэ хотын талаар ингэж айлдж байна. Үзэгтүүн өөрийн уур хилэн хийгээд их зэвүүцлэр тэднийг зайлуулсан бүх нутгаас би тэднийг цуглуулна. Би тэднийг энэ газарт буцаан авчирч тэднийг аюулгүй амьдруулна. Тэд миний ард түмэн, би тэдний бурхан болно. Тэд өөрсдийн сайн сайхны төлөө болон өөрсдийн дараах үр хүүхдүүдийнхээ төлөө надаас үргэлж имэхийн тулд би тэдэнд нэг зүрх, нэг замыг өгнө. Тэдэнд сайныг үйлдэн тэднээс эргэхгүй гэж би тэдэнтэй үүрдийн гэрээ байгуулна. Тэд надаас эргэхгүй тулд би тэдний зүрхэнд надаас эмээхгүй гэхийн. Би тэдэнд сайныг үйлдэхээр тэдэнд баярлан баясж бүх зүрх болон бүх сэтгэлээрээ тэднийг энэ нутагт итгэлтэйгээр тарьж суулгана. Учир нь эзэн ингэж айлдж байна. Би энэ ард түмэн дээр эдгээр бүх агуу гамшгуудыг авчирсантай адил түүнчлэн би тэдэнд амлаж байгаа бүх сайныг би тэдэн дээр авчирах гэж байна. Чиний энэ нь хүн амтэнгүй зилүүд газар, энэ нь халдайчуудын гарт тушаагджээ гэж хэлж байгаа энэ нутагт талбайнууд худалдан авагдах болно. Хүмүүс мөнгөөр талбайнуудыг худалдан авч гарын үсгээс урж баримтуудаа битүүмжилж Биньямины нутагт, Иерусалимийн орчимд, Юудагийн хотуудад, уулархаг нутгийн хотуудад, намдор гадрын хотуудад болон Негевийн хотуудад гэрчүүдийг дуудна. Учир нь би тэдний сайн сайхныг сэргээ гэж эзэн тунхаглаж байна.